Сэнэ бисаа яг. Хүний үг хэллээд яхад би тэгж байгаа бодолж юу би ариун нэгэд үтэхгүй юу? Та бэлгээ твэгээ тайвал гарч ирнэ. Нэг бэлгээ твэгээд ингээд хайрцаг хийх юм шиг юм гарч ирнэ. Тэгээ тэрнлөө ороо сасрал дараа дөгөөрэй. Манай дүү байгаа 120 сасралтай намайг ч гэсэн ингээд дэмжээд өгөөрэй. Тэгээ манай дүү ингээд эвтэй дөрвант ингээд юм үлгэрээ уншаад өгчөөрэй. Инглээ тэглээ та ингээд хичээгээд намайг уншаад өгөх гэсэн юм аа. Гуйсан юм аа гэж хэлээд өгөөрэй гэсэн. Тэгээ би танаас уншаад өгье. Энэ дугаар 1, дугаар 2 гэж авна. Гэтэ би бичиж чадахгүй болохоор ингээд дээр нь дугаар 1, дугаар 2 үлгэр гэж биччихнэ. Тэгээд бэлтгэхдээ орцгоё. За. Эвтэй дөрвөн та. Эрт цагт мэдхийн орны сайхан ой модонд тагтаа шүү. Туулаа самгчин заан дөрөв олон жил хамт амьдарч байжээ. Хамт л би ингээ уйлах гэдэг харагдаад байгаа чи яагаад гэвэл одоо өвөл олж байгаа. Тэгээд би ингээд ханаад хүрсэн. Тийм болохоор намайг ойлгоорой. Бид дөрөв эвтэй сайхан суухаас гадна бидний хэн нэгэн нь ах бол дүүнэр нь ахыгаа хүндлэн өргөж тааллааны явъя гэж хэлцээд хэн нь ах болохыг би биесээ асууя. Ууж гэнэ. Тэнд нэг том мод ургаж байжээ. За тэр модыг зааж намайг туугал байхад энэ мод надтай чацаахан байсан. Би шөрөгдөг байв гэжээ. Үүнд би ч хэлв. Намайг жаахан байхад энэ мод нь миний тоглож дүүлэх мөчөр өргүй. Надтай адилхан байсан тул би сүүдэр намайг арай чамаа алхалдаг байв гэв. Ёо. Бэлбэл зүгээр юм шиг. Байсан гэв. Туулаа хэлв. Намайг баг байхад энэ мод сайн үндэслэж байсан тул би үндэснээс нь малтаж иддэг байв гэжээ. Гэтэл тагтаа хэлжээ би энэ модны чинь үрийг зууж ирээд энд унагчихсан юм. Тэгээд энэ мод ургасан билээ гэв. Ийм болохоор хамгийн анхан тагтаа дүүн туулайн дүү сармагчин отхон дүүн заан болж таарчээ. Дүүн ахыгаа хүндлэхээр хэлсэн тул заан сармагчныг хүндэлж нуруунд дээрээ гаргав. Сармагчин нь туулайг ахаа гэж мөрөн дээрээ суулгав. Туулайн тагтааг ахаа гэж дээрээ гаргавал тэр өнөөх том модны үр хийн дачваа аваад ир. Яа манай дөө. Аль удирдлагаар ир. Удирдлага нь чи мангар юм уу? Яагаад ингэдэг вэ наа? Ямар ингэ үед баймар. Зааж гараа. Түүний хүү энэ дөрвөн амтан хүндлэх тэтгэх ёс төгс болж эвтэй найртай байснаар жаргалтай болов гин гэд. Монгол ардын үлгэргээд би нэг уншиж өглөө. Тэгээ би дээр нь дугаар 1 гэж тавьчихсан. Дараа манай дүү тэрийг уншаад өгөөч гэж хэлэх юм бол би одоо дугаар 2 гэж дээр нь тавиад тэгээд хийх болно. За тэгээд дараагийн бичлэгээр үлдээ. Хайртай шүү. Хөөе 120 сасвал надад болгоод өгөөрэй. Үзээрэй таад. Үзээрэй. Ядаж намайг үзэхгүй мөн гэхэд манай хөөрхөн дүү үзээрэй намайг тарган хай мангар хор солиод пиздаам гэж хэлээд үзээрэй. Би цагдаад өгч чадсан шүү. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.